байдал түүний эсрэг авч хэрэгжүүлж байгаа хэмжээг боловсронгуй олгох. Мөн бүгд найрамдлахад ард улсын шууны халдвар дэгцэнтэй холбоотойгоор урд хөршөөс дахиад шууны мах импортлохгүй байх зэрэг шийдвэр гаргалаа. Улмаар коронавирусын дэгдэл дэлхийд дахин идэвхжиж байгаатай холбогдуулан дотоодод шинээр авч хэрэгжүүлэх ажлуудыг боловсруулж дахин хэлцэхэр болсон байна. Энэ талаар дэлгэрүүлэн мэдээлэл хүрэхээр сэтгүүлч дэлгэр зэрэг студиуд ажиллаж байна. Дэгэ та холбогдъё. Оройн дэгэ. Оройн түргэ. Өнөөдрийн хурлаанаар шинээр юу нэмэр арга хэмжээ авах шаардлагатай гэж үзсэн байна. Тэгэхээр үдийн 12 цагт эхэлсэн улсын онцгой комиссийн хуралдааны мэдээллийг бол онцгой айлын ерөнхий газрын дарга хошууч генерал Бадрал өгсөн. За тэрээр бол дэлхийд дахинд нөхцөл байдал нэлээд яригтай болж эхэлж байгаа. За коронавирусын халдвар хоног хоногоор өсөж байгаа. Халдвар авсан хүний тоо хоногт 1000-аар бол өсөж байгаа бол нас барсан хүний тоо одоо 60 орчмоор нэмэгдэж байгаа ийм нөхцөл байдал байгаа. За тиймээс үүнтэй холбоотойгоор бас зарим арга хэмжээг нэмж авах шаардлагатай байна гэж улсын онцгой комисс үтсэн гэдгийг мэдээлэл өгсөн. За мөн одоо бүгд найрамдлахад ард улсад одоо шууны томоо дэгцэнтэй холбоотойгоор бас урд хөршөөс дахиад шууны мах олон түүний одоо түүнтэй холбоотой бүтээгдэхүүнийг импортлохыг бол хориглох шийдвэр гаргасан байгаа. За ингээд өнөөдрийн улсын онцгой комиссийн хуралдаанаас за эмнэлэг бүр одоо онцгой нөхцөл байдлаас ажиллахаар илүүтэйгээр нэг эмнэлгээ дагнаж ажилуулах нь зүйтэй гэдэг бас ийм шийдвэрийг гаргасан байгаа. За үүнтэй холбогдуулаад бас холбогдох судалгаа хийнэ гэдэг ийм мэдээлэл өгсөн. Дэлгэрэнгүй яриаг одоо үзэж та бүхэнд хүргэе. Ирэхдээ эмнэлэг болон дээр өөртөө өвчтнүүдийг хүлээж авах энэ асуудал байгаа зэн. За дэлхийн нийтийн шиг ямар байна гэхээр зэрэг тусгаарлаад нэг эмнэлгийг бий даасан байдлаар гарах нь зүйтэй юм байна. Тэгэхгүй бол эмнэлэг болон дээр халдвар хамгааллын асуудал буюу хөрөнгө мөнгөний асуудал зарцуулах гэж учраас энэ одоо өнөөдөр одоо ивлэнгийн яам судлаад яг ямар эмнэлгийг тусгаарлсан зөвхөн энэ шинэ вирустай холбоотой эмчилгээг хийх вэ гэдэг асуудлууд ер нь шийдвэр нь гарах юм. Тэгэхээр энэ шийдвэр гарсны дараа бол нэг эмнэлэг бол бий дааж тэр одоо өвчлсөн болон шижтэй хүмүүсийг хүлээж авдаг нэг цэгтэй болно гэж ойлшгүй өөрөө олонсын жишрүү орчих шин гэсэн ойлгож байна. Яг хаа сая зүгээр ийм асуудал яригдсан юм а зүгээр одоо ямар нэгэн барилга байгуулан чи худалдаж авах гэдэг энд бол боломжгүй билээ. За ерөнхийдөө бол одоо төр эмнэлэг эмнэлүүдтэй чинь төрийн тусгай албаагч эмнэлэг улс цэринг госттэй чинь тийм ээ энэ эмнэлүүдийг өнөөдөр сурталх юм. За өнөөдөр оройдоо эрүүл мэндийн эрүүл мэндийн сайдын шийдвэр гараад бидэнд өгөх яг аль эмнэлгийн ард барилга байгуулан чиг гүн зөрөж ажиллах гэдэг шийдвэр гарах. Тэгээ энэ маргаашийнхаа тогтоол шийдвэрт тусаа авчих. За маргааш улсын онцгой комисс бол дахин хуралд нь ингээд сая хэлсэнчлэн одоо тусгайлсан нэг эмнэлгийг одоо энэ коронавирусын одоо халдварын үед ажилуулах асуудлыг бол шийдвэрлэнэ гэж ойлгож болох юм. За мөн одоо салбар дундын үйл ажиллагааг одоо илүү тодорхой төлөвлөгөөг батлаж бас хэрхэн ажиллах энэ асуудлыг бол бас шийдэхэр болж байгаа юм. За мөн одоо энд шаардагдах хөрөнгийг одоо салбар бүрийн төлөөлөл одоо нарийн судлаад задрагааг бол сангийн яамд бол хөргүүлэхэр болж байгаа юм. За өнөөдрийн хуралдаанд эрүүл мэндийн салбараас бол мэдээж ихээхэн хэмжээний санхүүжилт бол шаардлагатай гэсэн юм саналыг оруулж ирсэн. За гэхдээ хөрөнгийг бол засгийн газраас бол шууд шийдчих юм боломж байхгүй учраас за харьяа одоо яамдуудын сайд нарын багцад байгаа хөрөнгөөс одоо ийм шийдвэрлэх боломжтой гэж бол өнөөдрийн онцгой айлын комиссийн хурлаас бол шийдвэрлсэн гэдэг ийм асуудлыг хэлж байгаа юм. За энэ асуудлыг мэдээж бас маргааш ярьж эцэлэн шийдэх бах. За мөн өнөөдрийн хуралдаанаар хүндсэн дараагийн нэг чухал асуудал болвол за Монгол улсын иргэд одоо хилээр одоо хилийн дөрвөн бомтоор нэвтэрж байгаа. Хилийн дөрвөн бомт бол өнөөдөр ажиллаж байгаа. Энэ дотор бол буян тохоо олон замын үд хилийн бомтоор бол Монгол улсын иргэдийг бол нэвтрүүлж байгаа. За энтэй холбогдуулан одоо улсын онцгой комиссийн гишүүд маргааш бол замын үд бомтод ажиллахаар болсон. За учир юу вэ гэх юм бол тэнд нөхцөл байдал ямар байгаа хийгээд за мөн одоо хилээр одоо орж ирж байгаа энэ иргэдийг шууд хилдээр нэм тусгаарлах юм боломжийг бас эрэлхийлнэ гэж байгаа. Учир юу вэ гэвэл хилээс орж ирдэг за ингээд нааш гүн рүү за тэдгээр хүмүүс одоо өөр өөртөө орон нутгаар руу явцдаг магадгүй эрсдэлтэй нөхцөл байдал үүсвэл яах вэ гэдэг ийм асуудал хөндөгдөж байгаа учраас за хилийн одоо тэр урд хил дээр за тэдгээр иргэдийг тусгаарлаад эрсдэлтэй нөхцөл байдал одоо байхгүй босон цагт нааша оруулах юм боломжийг бас судлана гэдэг ийм асуудлыг хүндсэн байгаа. За энэтэй холбоотой дэлгэрэнгүй яриаг одоо үзэгчдээ өргөе. Корей цэрийн дэглэм бол одоо ерөөхд бол энэ тулсын хэмжээнд явж байна шүү дээ. Улсууд бол улсууднууд хилээ хаагаад эхэлчтэй тийм үү? Манайх хилээ хаагаад эхэлсэн. А гэхдээ гадаад байгаа ирээд авах нь бол төрийн өөрөх нь үүрэг. Бидний бүгдийн аав нь энэ ажил хийгдэл явж явах бах. А гэхдээ яг өнөөдрийн байдлаар орж иж байгаа ирээдүйд бид хил дээр нь тусгаарлах асуудал яригддаг. Хилийн бонд дээр тусгаарлах байхгүй. Бид одоо орж иртэл ерөөхдөө шинжилгээ үзлэгийг хийжэл нааш явуулж байна шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг цаашдаа ерөнхийдөө тэнд нь хязгаарлах тэгээд тодорхой хэмжээгээр одоо тусгаарлах асуудлаа тэнд нь хийгчээд буцаад нааш явуулах юм дас наривчласан асуудал дээр хэрэгжүүлж байна. Тэр энэ замын бонд дээр бол энэ бондууд дээр бол одоо онцгой комиссийн одоо ажлын хэсэг ажиллах хэрэгтэй болж таарч байна. Яг үнний хэлтэд энэ албан хамгаалалс ялангуяа мэрэгжлийн хяналтын байгууллага хил хамгаалах гайлын байгууллага за тэгээд
энэ эмнэлгийн байгууллагын одоо хаанч үйлс нь ямар байгаа. Үнэхээр тэр хилийн бомб тэр ирд хамгаалалт ажил нь зөв хийж чинь буруу хийж чинь гэдэг асуудлыг одоо шалгаж газар дээр заавар зөвшөөрлөө өгөх зайлшгүй шаардлагатай бараа бүтээгдэхүүнний одоо хэрэгцээ шаардлагыг тодорхойлох юм ажил хийх маргааш ингээд аль бие ёсоор нэстэргээр ингэж салбар салбарын төлөөлөлтөө гэж одоо гарах гэж дархан дээр бас магадгүй тохиол бүртгэгдсэн байж магадгүй гэдгийг мэдээл яваад хэлээ. Тэгвэл сая л эрүүл мэндийн сайдын өгсөн мэдээлэлэр бол зөв тийм иргэн бол ирсэн юм билээ. Бүгдний солон суулсаад дамжиад яг одоо батлагдсан юм бол байхгүй. А гэхдээ л тусгаарлсан байгаа гэсэн мэдээлэлтэй. За бүгд наймд хятад ард улсаас эх орноо зорин ирж байгаа Монгол улсын иргэдийн тоо бол тасрахгүй байгаа. Өчигдөрл гэхэд замын үүд хилийн бомтоор 360 орчим иргэн одоо орж ирсэн гэдэг юм мэдээлэл. За цаашдаа ч өдөрт одоо тунджаар ийм хэмжээний иргэн нэвтрэх төлөвтэй байгаа. Тиймээс эрслээс урьдсан сэргийлэх зорилгоор ийхүү хилийн бүст одоо иргэдэд тусгаарлаж халдвар аваагүйг нь одоо бүрэн тогтоох шаардлага үүсч байна гэж ойлгож болох юм. За энэ мэт нэмэлт арга хэмжээтэй холбогдуулан одоо судалгааг салбарын төлөөллөлүүд нь хийн ингээд маргааш онцгой улсын онцгой комиссийн хуралдаанаар хэлэлцээд эцэслэн шийдвэрлэн магадгүй одоо хөрөн мөнгөтэй холбоотой асуудлыг бол засгийн газрын хуралдаанаар оруулж шийдвэлнэ гэдэг юм мэдээлэл өгсөн байгаа.